Энэ эмэгтэйг Энхтуяа гэдэг. Цэнхэр сумын Орхон багийн иргэн. Бодонт гэдэг газар нүүж ирээд 2 жил болж байна. Орхон багийн нутагтаа 30-аад жил амьдарч байгаа нэгэн. Уул ус нь тэгш баян хангай болсон нутаг нь сүүлийн 20 жил алт олборлолтын улмаас орвонгоороо эргэснийг дэргэдээс нь харж амьдрал ахуйд нь ч хэрхэн нөлөөлж байгааг биеэр амсаж явна. Малын хөлнөөс өөр юм юу нэ байхгүй, их сайхан нутаг байсан. Тэгээд одоо энэ уул уурхай юугаар л ийм болчих шиг байна та. Өө энд энэ Бодонтод энэ доогоороо энэ голоор угаасаа буугаагүй газар ч гэж байхгүй, манайх ингээ буугаад энүүгээр ч гэсэн энд ч гэсэн юу хаварж яасан, намарж яасан. Тэгэл одоо сүүлийн үед 2000 оноос эхлүүлээд Бодонтод гараад одоо Бодонтод л амьдарч өлийнхөө голоор зундаа өлийнхөө голоор өвөлдөө Бодонт одоо өвөлж өгөө. Тэгэл угаасаа хоёр буудалтай тэгэл амьдарч та. Угаасаа нам болгон устай, тэгээд энд тэндээ сайн урсан булаг шанд бол их олонтой. Бас одоо угаасаа тэгэл байхгүй болчихсон юм шиг байна шүү дээ. Бодонтод л 2000 оноос эхлээд алт хож эхлэхэд би одоо 30 настай байсан юм болов уу? А их л юу яах юм ба штэ. Хар ус суух юм ба штэ. Тэгээд одоо ундны ус ч байхгүй. Байгаль орчин ингээ сүйтгэчихээр бас ч ундны ус байхгүй. Усны тэгээ юу мал хөө бэлчээрлэх юу яах бэлчээрийн хомсдол гэдэг юмд орчихсон болохоор бас ч их л хар ус суух юм да. Цэнхэр сумын Орхон багт 1999 оноос алт олборлолт эхэлсэн. Энд 20 жилийн дотор 8000 гаруй га газар шороо хөндөгдөөд байна. 2019 оны байдлаар алтны хайгуулын болон олборлолтын 13 лиценз бүхий аж ахуй нэгж бүртгэлтэй ч газар дээрээ жижиг том нийслэн 40 гаруй аж ахуйн нэгж үйл ажиллагаагаа явуулж байсан. Энэ бүсд алт олборлолтын балгаар хамгийн их тэнцвэр алдагдсан нь Орхон гол. Орхон гол бол Хангай нурууны суварга хайрхан уулаас эх авч 1124 км урсаад Сэлэнгэ мөрөнд нийлдэг хамгийн том цутгалан юм а. 8 аймгийн 15 сумаар урсдаг энэ голын эх болсон Орхон багийн иргэд усны хомсдолд орж эрүүл мэндийн эрсдэлтэй бөгөөд эрх нь зөрчигдсөн нөхцөлд аж төрж байна. Одоо хамгийн нэгдүгээрт юу малын бэлчээр, ундны ус, тэгээд юу амьдрах нөхцөл, амьдрах ойр тойрон, тэгэл одоо үрж явуулж хаварж яач гэдэг юм уу, тэр юмнууд одоо аяндаа хомсдож байгаа л шүү дээ. Ундны усаар хомсдож байгаа бол хүний эрүүл мэндээр хамгийн их хохирж байгаа л гэж би бодож байгаа. Эрүүл аюулгүй орчинд амьдрахаас өгсүүлэл энэ шар ус урсахаас өгсүүлэл тийм ээ. Тэгээ уух идэж уух юмнаас бол ингээд эрх хүний эрх бол зөрчигдөж л байгаа. Яг эмэгтэйчүүд гээд ирэх юм бол одоо энэ уул уурхай төвлөрсөн энэ газар ч одоо янз бүрийн нөө 8 янз бүрийн юм ихссэн. Тэгээд архидалт тэрүүнтэй холбоотой бол эрхүүд бол бас зөрчигдөж л байгаа л да тийм. Хангай газар гэхэд бас энэ чинь бас л их ярихад эмгэнэлтэй юм болж байгаа юм л да. Одоо ерөнхийдөө энэ уурхай яг орчимд байгаа айлууд ч юм бол одоо усаа машинаар зөөлгөж ууж шít тийм ээ. Яг ундныхээ усыг бол тийм мал бол одоо тэгээд энд урсж байгаа энэ шар туяатай уснаас бол ундaalал явж байгаа тийм. Цэнхэр сумын Орхон баг нь сумынхаа алслагдсан нутаг юм. Энэ баг 300 гаруй өрх 1125 хүн амтай. Хүн амын 51% буюу 500 гаруй нь эмэгтэйчүүд байна. А эрүүл мэндийн тал дээр бол хохирж байгаа байх. Одоо энэ хүүхдийн биеэр улаан юм гарч яана л гин том хүнийх нь биеэр улаан юм гарч яан. Тэгээ эрүүл мэндээр бол одоо тодорхой хэмжээгээр хохирж л байгаа шүү дээ. Одоо тэгэл ходоод гэдэс өвдөж яана л гэж яана, хүүхдүүд гүйлгэж яана л гэж яана. Тэр бол чи одоо тэгээд нус тагаал холбоотой байх л гэж бол гэж бодож байгаа шүү дээ. За манайхаас бол улирал бүр урьдчилан сэргийлэх үйлчилгээг зохион байгуулдаг байгаа. За үүгээр бол ихэнхдээ өндөрлөг газар учраас зүрх судасны өвчлөлд тэргүүлж байгаа. За бусад багуудаас онцлог гэх юм бол хоол боловсруулах замын эмгэг нэлээд тэргүүнд байдаг. За тэгэхээр нийт жирэмсэн эхчүүд дундаа бол 90% нь бол өндөр эрсдэлтэй жирэмсэн эх буюу рисктэй жирэмсэн эх байдаг. Онцгой хяналт шаардлагатай. Орхон багийн хүн амд зонхилдог өвчлөл. Тэгээс 5 насны хүүхдүүдийн тууралт, суулгалт, осол гэмтэл, зүрх судасны өвчлөл, хоол боловсруулах замын өвчин, арьсны өвчин. Орхон багийн эмэгтэйчүүдэд зонхилдог өвчлөл. Нөхөн үржихүйн насны эмэгтэйчүүдийн умайн хүзүүний хорт хавдар, жирэмслэлтийн 90% нь өндөр эрсдэлтэй. За одоо энэ ерөнхийдөө энэ Орхон багт амьдарч байгаа энэ ард иргэдийн эрүүл орчинд үр хүүхдээ өсгөж хүмүүжүүлэх, тэгээ энэ орчин нь ерөнхийдөө дутагдаж л бодож байгаа шүү дээ. За, уул уурхайн сөрөг нөлөөллийг бид нар зөвхөн байгаль орчинд үзүүлэх нөлөөллөөр нь бол мэддэг. Гэтэл энэ бол нийгмийн нөлөөллүүдийг бол үзүүлж байдаг. Нийгэм гэдэг нь хүн ам түүний эрхэлж байгаа аж ахуйд бол нөлөөллийг үзүүлж байна. Тухайлбал энэ хөдөөгийн хүн ам тэр малчин иргэдийн бол нөлөөллийг үзүүлж байгаа. За, энэ нөлөөлөл нь эцсийн дүндээ эрэгтэй хүмүүс, эмэгтэй хүмүүс, охид хөвгүүд, за олон малтай, цөөн малтай гээд тэр хүмүүсийн насны хувьд, эрхэлж байгаа ажлынх нь хувьд, газар зүйн байршлынх нь хувьд бол ялгаатай нөлөө үзүүлдэг учраас ялгаатай хариу арга хэмжээ шаардаж байна. Тэгээ энэ үүднээс авч үзэх юм бол эмэгтэйчүүдэд энэ уул уурхайн сөрөг нөлөөлөл нь илүү хүндээр тусдаг. За, жишээлбэл өнгөрсөн жил бид нар Архангай аймгийн Монгол газар гэж уул уурхайн компани орчимд очиж уулзаж байсан малчидтай. За, ингэхэд бол малчин эмэгтэй бид нар гаднаас хүн, холоос хүн ирэхэд бол ирэх хүн дүр зориулаад шинэ цай чанаж өгдөг байсан бол одоо бид нар усгүй болсноосоо болоод бид нар ерөөсөө өөрсдөө л өглөө нэг цай уудаг, тэрнээс хойш цай ууж чадахгүй болсон гэж байгаа нь бол эмэгтэйчүүдэд бол хүн дээр тусаж байгааг нь тод илрэл болж байгаа. Мэдээж цайгаа чанах усаа одоо хязгаарлаж байгаа эмэгтэй бол угаалга ариун цэврийн усыг бол мөн хязгаарлана гэсэн үг. Их олон тийм жижиг аж ахуйн нэгжүүд ороод ирэхээр үнэхээр эмх замраагүй байдал чинь тэгж л үүсдэг юм лээ. Манай бас юу ирээл тэгэл нөгөө ухуулахгүй барихгүй гээл ихсгээнийх нь шанганд юу Ихсгээн аваатарын шанган дээр суугаа бөлтүүр нь нөгөө юун дээр нь суугаад бид жир хэмгүүл бол тэмцэл хийж яасан штэ. Тэгэл зодуулаа нүдүүлээл. Тэгэл угаасаа хүчиртэхгүй л энэ уурхайнууд ажиллах эхэлсэн. За, энэ дээр бол манай дээр гашуун туршлагууд бий л дээ. 2000 2001 оны эднүүд одоо Монгол газар компани өөрөө байж байхдаа хаяад гарч ирсэн. За, 3000 гаруй одоо энэ цугларч байсан. За, энэ дээр бол орон нутаг дээр их хүндрэл одоо үүсдэг. За, одоо хүмүүс одоо хулгай дээрмэх хэмжээгээр гардаг. Хүний амь одоо олноороо одоо өргөддөг ийм юмнууд бий л дээ. Энэ чинь жинхэнэ баян хангай байсан. Ан амьтан элбэг одоо их л элбэг амьтантай байсан да. Энэ рүү ч одоо даваагүй, засагдаагүй байхгүй бас тийм жаахан тийм бөглүүдэд тийм нутаг шүү дээ. Энэ үнэхээр сайхан баян хангай байсан. Их сайхан үзэсгэлэнтэй сайхан байгаль. Ийм л нутаг байсан да. Одоо ховор амьтан гэсэн чинь хүдэр их байлаа. Одоо турга буга гөрөөс их байлаа. Одоо юу ч байхгүй шүү дээ. Алтыг ч одоо эхэлж олборлоо, тэр Оросын компани, тэр Монгол компани тэр чинь эхэлж ажиллаад ид явж байхад нь засаг даргатай нэг очиж тэн дээр сонирхож л байсан. Идэл ухаж ясан л да. Гол ус нөгөөд шараар урсдаг болж явсан үе байхгүй дээ. Тийм, тэгээ тэр сайхан нутаг, зэлүүд нутаг бол харамсалтай бол болчихсон тэр үед бол. Ус бол хэцүү шүү дээ. Одоо энэ Алтан Дорнодоос очиж ус авна. Тэгээд ус авна. Энэ Өлзий баярын уурхаагаас очиж авна. Хар болзорхол нуруу болохгүй. Заримдаа ус авахгүй хоосон усгүй хонно. Одоо та нар ингээд усыг цай хийгээд уугаарай. Цайны дараа тогоо чинь цав цагаан болоод байж байна. Тийм давстай ус байдаг байхгүй. Гохирол бол их амссан. Энэ угсаг газар руу чинь мал ороод үхчихдэг. Тэгээ хэлэхээр тэр чинь өө та өөрөө хардсан эдний хайхрамдгүй гэх л гэдэг шүү дээ. Энэ үнд чинь олон хойл олон үхэр үхүүлсэн би. Тэгээд эмэгтэйчүүдийн дуу хоолой гэвэл бид нар. Та нар хариуцлагатай компанийнхаа үүднээс одоо бид нартай бол харьцах ёстой. Иргэдэд ярих зөвшөөрлийг олгох ёстой. Дуу хоолойгоо бид нар бол та нарт хүргэнэ, та нар бид нартай нэгдэж ажиллаж байж энэ газар усныхаа төлөө бид нар ингэж эргээд нөгөө голдролд нь оруулах тийм асуудлаа хийж чадна гэдэг үүднээс бид нар ингэ ярьж хөрдөг. Цэнхэр сумын орхон багийг ингээд ажиглахад бол тэнд үнэхээр одоо хүн амьдрах боломж бололцоо үнэхээр байхгүй болжээ гэдгийг бол одоо манай орон нутаг төр захиргаа дээд одоо төр мань хүртэл ойлгох, энийг одоо хариу арга хэмжээ ав даруй одоо нөхөн сэргээх арга хэмжээ бол чухал болсон. 20 жилийн хугацаанд Орхон багт юу болов? Дээрээс зөвшөөрөлтэй нэрийн дор аймаг сумын засаг захиргааны хүчин хэрхэн мөхөсдсөн? Эрх дарах техникийн хүчээр хөрс шороог сэндийчиж, ан амьтныг үргээж, ус голыг яаж өөрчлөв? Үүнтэй аймаг сум хэрхэн тэмцсэн? Хариу ямар үйлдэл үзүүлсэн гээд сөхвөл олон баримт дэлгэгдэнэ. Гагцхүү үнэнд гүйцэгдэж, бодит байдалтай эвлэрч ирсэн гашуун түүх л үлдээд байна. Сав бариад очиод утгаад уучих ус ч байхгүй болохоор чинь тэгэл одоо хэцүү л байх юм шүү дээ. Заримдаа ус авахгүй хоосон усгүй хонно. Ямар ч гэсэн л энд нөгөө нэг эрүүл аюулгүй орчин бол хангалтайгүй л байна гэж бодож байна. Зарим үед одоо хүүхэд мөхтөнд дутуу мутуу гарах марах тийм үйлдэл мүлдэл ч гэсэн гарлаа барьлаа. Нэг бол гэдсэн дотороо амьгүй болцсон байна гэсэн тохиолдол гарлаа гээд болтгоо. За оноос хойш амьгүй төрөлтийн нэг тохиолдол бүртгэгдсэн. Мөн ургийн гаж хөгжилт нэг тохиолдол бүртгэгдсэн байгаа. Уулын таг туулайн жим ёстой уран уулын сор усны тунгалаг ийм сайхан нутаг байсан юм. Даруй одоо нөхөн сэргээх арга хэмжээ бол чухал болсон. Дуу хоолойгоо бид нар бол та нарт хүргэнэ. Уул уурхайн сөрөг нөлөөлөл эмэгтэйчүүдэд ихээр тусаж байна. Нутгийн малчид уул уурхайг эсэргүүцэж тэмцээд дийлдсэн. Одоо энд усгүй хүм мал ухагдсан газар нутаг л үлдлээ. Газар доорх баялаг руугаа өнөө бид хэд шунах нь хөгжил авчрах уу гэдгийг бодох, бүр харах олон жишээ Монгол орны хаа сайгүй байна. Уул усаа ухуулах эсэхээ анхнаасаа сайн тунгаах хэрэгтэй юм. Уурхайн эзэд сайн сайхныг амлаж хуурсан шигээ хаа нэгэн газрыг дахин сэндийчихээр зэхэж байгаа.